Өйлөө олзуурхуштай байна. Тэгээд энэ панелистуудын ихэд яриа маш анхаарал татаж байна. Жишээ нь одоо Батуулдагч захирлын ярьж байгаа яриа бол бага асуудал биш юм аа. Энэ бол үнэхээр анхаарах сэдв болсон. Өнөөдөр Монгол улсын энэ хөрөн одоо шийдлээсээ хөгжлийг товчлох боломж нь тэр Парисын хэлцээрийн өмнөх хүлээс үүргээ биелүүлэх зорилтын хамгийн нэхэнд бол шууд сэргээг гэрч мөшрөө шилжих өндөр технологиудыг ашиглах явдал мөнөөс мөн. Тэгээд бид нар өнгөрсөн 30 жил дандаа их үсэр дээр нар салхиар яаж одоо энерги гаргах вэ гэдэг дээр энэ үйлдвэрлэл тал дээр асар их ярьсан. А ер нь бол угтаа бол ойлголт байгаа. Чанартай ирсэн хүчний үйлдвэрлэл нар салхи одоо төвлөрсөн станцуудын тийм ээ тэрийг хэрхэн үр ашигтайгаар дамжуулах юм бэ? Алдагдлгүйгээр. А яаж эцсийн шатны дээрэ чанартайгаар ашигтайгаар ашиглах вэ гэдэг ойлголт энэ гурван ойлголт маш чухал байдаг. Энэ гурвыг бид нар алин шитгс болгож чадаагүй 30 жилийн хилээсэн. За тэгвэл бид нар уралтгүйгээр сэргээх төрөө шилжихэд анхан шатны хэрэглэгч нараа одоо тайлбар цаг ирсэн. Энэ дээр үнэхээр анхаарах цаг ирсэн. Жишээлх юм бол Батуур захирлын төслийг бид нар сайн мэднэ. А одоо энэ дээр энэ одоогийн дөрвөн станцын нийлбэр дээр шөнийн цагт ямар энерги илүүдэт байгаа юм. За мэдээж нар салхины станцуудын оргил ачаалттай үед нь эрчимжил өндөр үед нь энэ стресс хийдрүүдийг айл өрх албан газруудад ашиглуулад хөрөмцүүлээд нөөцлөд авах энэ ойлголтыг одоо бүр ойлгомоор байна. Зөвлөмжөд энэ асуудал ороосаа бид нар энэ за их усүр үйлдвэрлэл тал дээр яриад байсан дамжуулахаа ярьдаг холшгон баахгүй дамжуулж чадахгүйгээс нар салхины станцуудын хагас ачаал нь ингээд зогсоо онтаа байж идэг. Тэгвэл энийг бүрэн дүүрэн ашиглаад энэ стресс хийдэг чинь нар салхины өдрөд сэнгэлдэг, шүнж сэнгэлдэг ийм зарчимтай халаагуурууд Монгол улсад маш таарат байна. Өөрөөр хэлэх юм бол Монгол улсын 12 сарын 9-нд халаалтыг ашиглаж байна. 3 сард бид нар зөвхөн 3 сард байдаг халаалтгүйгээр. Тэгвэл энэ одоо 9 сард халаалтыг одоо юу ашиглах вэ гэж яхаа орно? Тэр стресс шийдрийг бага ур дээр нь ашиглах. За мэдээж том дээр одоо том аврын стресс шийдрүүдэд барина ашиглана. А бага урын стресс шийдэг энэ дэлхийн төхөөрөмж яж ахт энийг одоо яагаад дэмжихгүй энүүн дээр бодлого нь гарддаггүй энийг орхицсан юм бэ? Тэгэхээр Батуур захирлаа та бидний яриад байгаа ажиллаж байгаа талбар бол жижиг асуудал огтасаа биш. Үнэхээр Монгол улс өнөөдөр тэр 177 тэрбум төгрөг үнс солгоч гэж яхаа орно. Энэ стресс шийдэг халаагуудыг айл өрх албан газарт авахд татаасаар өгөөч. Ийм самлыг энэ зөвлөмжөд оруулаад явъя. Тэ? Энийн дээр зээлэнч байдаггүй. Өнөөдөр банкуд нь дандаа хувийн хөвчлийн жишээ нь одоо тэр өөрийнхөө үйл ажиллагааны чиглэл зөвөөсөн зээлүүдийг гаргадаг. Машин 9 жилээр зарагддаг. Стресс шийдэг халаагуудыг 2-3 жилээр өндөр хүүтэй байхаар хин ч ах өгсдөггүй. Тэгэхээр та бидний ярьж байгаа энэ асуудал бол үнэхээр зөвлөмжөд ороод бодлого нь гараасаа бадрал захирал машин таатай үг хэлж гээ. Нэгдсэн том хөлтэй болё. Тэрүүн дээр үйлдвэрлэлээ ярья, дамжуулахаа ярья. А эцсийн одоо тэр үйлдвэрлэх зэрчим хүчийг үр ашигтай ашиглах тухай ойлголтоо чухалчлах цаг ирсэн гэдэг нь уламжлалмаар байна. Баярлалаа. За, ультрасоник компани захирч юм. Цэцэг захирлаа баярлалаа. За, тэгээд өнөөдрийн панел оролцсон бүх оролцогч нартаа бас талархлаа илэрхийлье. Тэгээд зохион байгуулагч хүмүүст бас баярлалаа. Баярлалаа. Олон улсын шил эрчим хүчтэй